А би нэг юм асуух гээд байгаа. Энэ сэргийг тэрчмчний чиглэлээр ологдсон чөлөө зөвшөөрөлтэй албан тайвнууд нь одоо ямар байдаг юм бас баггүй хэлам дагуулад байдаг ийм зүйл яригдаад байгаа. Одоо тухайлхан бол манай Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын нутагт энэ Хэрлэнгийн гүрний дээд талд сэргийг тэрчим хүчний нарны станц байгуулах гээд байна гэд бас иргэдийн зүгээс асуудал тавиад байгаа юм байна. Тэгээ би бодохдоо бол нарны одоо сэргийлэгч эрчим хүчний станцыг барихад бол бас тодорхой хэмжээний газар талбай шаардлагатай. Тэгэхээр зэрэг заавал одоо хангайн ийм бүсд байгуулах тийм шаардлага байдаг юм уу юу? Говийн бүс нутгаруугаа энэ нарны одоо эрчим хүчийг ашиглахтай холбоотой энэ станцуудыг байгуулах чиглэлийн юм бодлого нь ер нь хайшаа байдаг юм бол А ер нь бол сэргийлэгч эрчим хүчнийг бол дэмждэг бид бол хууль бодлого бас тодорхой хэмжээнд өөрчлөгдсөн би бол дэмжиж байгаа юм. Ер нь одоо энэ мэрэгжлийн хүмүүсийн санал онлыг хараад байх юм бол бид энэ сэргийлэгч эрчим хүчнийхээ нөөцийг ашиглаад үйлдвэрлэсэн одоо цахилгаан эрчим хүчээ гадаадад экспортлох тийм өргөн боломж байгаа тухай ярьдаг л да. Тэгэхээр зэрэг энэ талаар одоо төрөөс баримтлаж байгаа чиглэл бодлого нь одоо ямар байдгийм бэ гэж. Тэр миний орон нутгийн холбоотой бас хэлм гараад байгаа тэр асуудлыг бас нэг тодруулаа хариулаад өгөр. Бодвол энэ ажлын хэсэгт энэ хариуцж байгаа хүмүүсд нь байгаа байл. Баярлалаа. Даваас руу цаа тариулах уу? Эрхэм гүшүүн Цэрэн Плийн даваас руу. Аа Батэрдний гүшүүний асуултанд хариулъя. Яг нь ер нь дэлхийн нийтийн одоо жишгийн дагуу бид нар уг нь энэ байгаль орчинд хор хөнөөлгүй нар салхины станцыг бол хөгжүүлэх чиглэлийг баримтлах ёстой баримтлж байгаа. Манайх бол нийт эрчим хүчний үйлдвэрлэлийн хувьд эзэлж байгаа хуваарь бол их өндөр л дээ. 19% төрсэн байна. Гэхдээ манад нэг бодлогын алдаа гарсан юм билий. Энэ нар салхичин хөгжүүлэхийн тулд бусад дэмжих дэд бүтс нь байх ёстой. Өөрөөр хэлбэл одоо нар жаргангууд үүсэж байгаа тэр дутагдлыг одоо юугаар хаах вэ гэдэг асуудал. А манад байгаа энэ нүүрсний генераторууд бол 4 цаг галж яаж уур гаргаж яаж ингэж эрчим хүчээ нийлүүлдэг учраас нар жаргангууд шууд тэрийг орлоод үйлдвэрлэж чадахгүй. Тийм учраас одоо Оросын холбооны улсаас авч хаахаас өр аргагүй байдаг. Сүүлийн үед өвлийн оргил ачааллын үед Оросын холбооны улсаас авж байгаа энэ шугам бол баг манай ердийн хэрэглээнд өөрийнхөө дамжуулах бүх чадлыг авч ашигладаг болсон. Наранд зай байхгүй болчихсон. Тэгэхээр энэ ямар нөхцөлөөс үүсгэж байгааг нь одоо энэс чааш олгож ихдэх юм бол өвлийн оргил ачааллын үед нар жаргалаа 40-50 мегават дутагдлаа Оросоос авч чадахгүй боллоо бус хэрэглэгчнэрээ салгана. Тог таслана гэсэн. Яг л манад одоо тэр бусад оронд байдаг нөөц их ус усны станц, газын турбин генератор энэ төр байдаггүй. А сүүлийн үед бол батарей юу батарей хуримтлаар гарсан юм билэ. Сая бид бас явж үзсэн маш том технологи юм билэ. Хөрөө нар жаргангууд яах нь нөө батарейнаас аваад хангачдаг тийм том хүчин чадлын батарейнууд бий болцсон юм билэ. Тэгэхээр энийг одоо бид Азийн хөгжлийн банктай хамтраа 100 мегаватын батарей барих юм асуудал хийж байна. Тэгээд цаашдаа нар салхигийг бол хөгжүүлэхэд гол анхаарах юм бол энэ суур дэд бүтцийг хийжээж одоо хөгжүүлнэ. Өөрөөр хэлбэл салхихгүй болох үед нар жарах үед үүсэж байгаа дутагдлыг шууд нөхдөг ийм шинэ их үүсрүүдийг манай системд явуулах хэрэгтэй. Одоо бол манай системд ийм байдаггүй. Зөвхөн Оросын холбооны улсаас авч хаадаг. А импортын хэмжээ бол өсөж байгаа энэс болоод. Одоогийн нар салхины барьсан станцуудын орой дутагдлалд оруулж байгаа хэмжээгээр бол импортын хэмжээ бол өссөн байгаа. За ер нь бодлого бол уг нь одоо энэ говийн салхитай За нарыг мөн хослуулж ашиглаж болохоор энэ бүс нутгуудад л одоо нар салхины станцыг төлхөө хөгжүүлээ. Бүр чаашлах юм бол Азийн супер сүлжээ буюу гадаад улс орнуудад экспортлох энэ боломжийг бол одоо сэргээтгч хүчин дээр байна гэж ингэж үзэж байгаа юм. Тэгэхээр энэ чиглэл рүү л бид нар одоо явах бах. А тэрний өмнө бол бид зүгээр дотоодынхаа сэргээтгч хүчний хэрэглээг хангахын тулд бол төрөүний миний хэлсэн усан цахилгаан станц, газын турбин генератор, батарей хөрөмтлөр гэсэн энэ гурван зүйлийг хийсэн нөхцөлд бол хөгжүүлэх боломж үрдэнэ. За зочид
танилцуулъя. Улсын их хурлын эрхэм гишүүн Цэрэн Пэлийн даваа сүрэмгийн урилгаар Хөсгөл аймгийн Мөрөн сумын иргэдийн төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын их хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүл их ажлын амжилтыг хүсэрэе. Батэрдэн эрхэм гишүүн Баднаан Эмбүгийн Батэрдэн тодруулан нэмэлт 1 минут. Энэ тэр асуугаад байгаа нэг асуултанд хариулаад өгөөрэй. Тэр одоо яг энэ ажил хариуцсан уу өгч болох уу? Тэр Зинхэр мандлаас яриад байгаа. Тэгэхээр зэрэг тэр Хэрлэнгийн хөвөө ер нь Хангайн бүсийн одоо гол нуруудаа төшөглсөн энэ усан цахилгаан станцын чиглэлээр ямар одоо бас бодлоготой байгаа юм бол тэрийг давхар хэрэглэж өгчөөрэй гэж. Яагаад гэвэл энэ бэлчээрийн одоо хомсдол байж байгаа учраас тэр малчтын одоо хаваржаа үлжөө ийм нутаг бэлчээрийг тусгай хэрэгцээнд аваад энэ нарны цахилгаан станц барих гэдэг асуудал яригдаад байна шүү дээ. Тэгэхээр би бодлого нь бол төрүүн сайдын одоо даваасрын сайдын хэлдгээр говийн бүс нутаг руу нар салхийг одоо эрчимтэй ашиглах, Хангайн бүс рүүгээ бол одоо бас энэ газрын гадаргын усыг хоригдлуулах тийм ээ. Гадагшаа урсгалтай гол мөрнийхөө усыг хоригдлуулах чиглэлээр усан цахилгаан станцыг одоо хосолсон ийм бодлого баймар л юм санагдаад байна. За эрхэм гишүүн Цэрэн Пэлийн даваа сурам. Гишүүн гүшний сайд. За Батэрдэн гишүүний нэмэлт асуултанд хариулъя. Тэ ер нь бол одоо бид нэр хинтийн бүс нутагт бол гол анхаарч байгаа юм бол Хэрлэн голыг төшөлсөн усан цэних станцууд байгуулах боломжийн судалгааг одоо хийж байна. Одоогийн байдал дээр бол нэг газар дээр бол бид нар нэлээн одоо төвлөрсөн Азийн Европын хөрөнгө оруулалтын банктай хамтраад усан цэних станц байгуулах боломжийг судалж үзэж байна. Хэрэв одоо боломжтой гэсэн дүгнэлт гарах юм бол санхүүжилтийн асуудлууд ингээд яригдээд явна. За тэр яриад байгаа нарны станцын асуудлыг манай ажлын хэсгээс хариуцдаг юм уу да. Би одоо яг тодорхой юу болж байгааг мэдэхгүй. Ямар ч гэсэн тэнд бол баригдаж эхлэхгүй. Бид нар техникийн нөхцөлөө сунгааг байгаа. Энийг тодруулаад өгч. 85 дугаар микрофон. Ажлын хэсэг. За Цэнхэр мандлын сумын нутаг дээр нарны станц байгуулах тухай тодорхой асуултанд хариулъя. Одоогоор эрчим хүчний яамд бол Хинтэй аймгийн Цэнхэр мандал суманд одоо нарны станц байгуулна гэсэн хүсэлт ирээгүй. Ямар нэгэн тийм одоо материал хүлээж аваагүй. Зүгээр компаниуд хуваараа өөрсдөө тооцоо судалгаа хийгээ явуулж магадгүй. А түнс аль бие ёсоор нарны станц байгуулъя гэдэг хүсэлт бол тавиг байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.